Сонор милах цаг толлуулж байна. Дараах зөвхөлийг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй зөвхөлийг сонсоорой. Аяны өмчлөг дэдж байгаа танд баярлалаа. Зөв холж намсрынгийн сарантуя. Амин зэрэглээ арман. Төгсгөлйн 33 дугаар хэсэг. Төмөр хорондаа нурууган өөрч цонхоор гадагш ширтэн зогсон. Бугуйн цагаан байн байн харна. Харвас сэлгэлэн тайван бус хэнийгний хүлээснээ илт байлаа. Хорондаа бугуйн дах цагаан дахин харж 11-р цаг байдгүй шүү энэ тулгаа. Өнөө компани дарын очоосооч гоё пурнага аваа ясны цагда төрөм цодроо цагда болох хүний аваачаад хөнгө мөнгөдө утгаад хайчих юм. мөнгө нүдийн таг алчгүй яах юм? ерөн тэр ядамд ганц тулга байгав биш. бус дүүнрээн тавихгүй юу? энмө хөгөл зүгээр юм юмд аваачаад наачих юм. яасан арилцсан тотортой ахваа. ямар төвний манай залууг зовоосон багдсан биш. манай хүн чуг шударга л да. дэндүү шударга. арайч хертэ хэдэн төвөргөнд нүдэн таглуулчихгүй байлгүй дэ гэтэл цаг давал цаг да тулгаа компаний захирал биш миний энэ ширэн дээр суух ёстой жинхэнэ цаг да хэмээн бодож цохолтөн хойхон гон утсаа авч тулгаагийн утсын залгавал дөнгөс айхн нээсэн болтой авч байла баг но харилцурт тулгаагийн цоводон хурандагийн жихэнц сураалид явчихад хурандагийн махлаг нүур цөлхнэн нээв хэлсэнч ёо байнау гэж ямар амглан төөрөв чи Онсын ажил ажич ха ташаалгуулцдаг нөхөр. Нөхөр хорнда би таны тушаалыг хүлээж байна. Аа тийм ү чи. Одоо бүр амраа. Утсаар тошоо сонсоол. Тошолгүй л нөхөр ахма та 20 минутын дараа миний өрөөнд билэн бай. Гүйдгий нөхөр хорнда. Тулгаа утас цалч чаад санхүүгийн захирал авга өд харж. За та харж байгаав з. Би тушаал бийлүүлэх хста цагдаа хүн. 20 минутын дараа хорндаг өрөөнд гүйдэв. Асуудал анги шиди. Та тушаа төлөвлөж. Эдгэр хүмүүсийг шаардлагатай ажилдаа авчирхий. Та над руу ярьж гоораа. Гэлд босоход авгаа дагаж босоод би их ганцаардж байжээ. Таны шийдвэрт дагавал асуудалгүй шийдий. Хараач, бид гар нилж бош шүү дээ. Хайрхан эзэнтэй болсонд би баярлаж байна. Гилээ. Тулгаа ахад үнэнчээр үлдсэн сайхан сэтгэлтэй эмэгтэйд урны үг хэлээд баггүйг шахам гарч одов. Нөхөр ахмада та намайг галзуурлахын байна шүү. Уучлаарай нөхөр хоронда би компани зарл хийх тгээд танд таалагч болох юм ахмада. Үгүй эгтхэм ч үгүй. Гагцгүй эзний нэртэл төр зуурлаа. Эзэн нь удаж байгаарин шүү дээ. 22 шинэ эзэнтэн ахын гит өсөн төрнж байгаа. Зөв л дөө хүм зөв. Харин чиний ажил бол миний ажил бол үр бүтээлсэн цагдаа. Яг зөв хөө минь. Мөнгөн үдний чинь юм нэн байн харагдахыг бай битгий таагараа. Хүний юм бол хүний юмшүүд энэ хөр өрнө да. Би таныг өөрөөсөн алдчихвэ гэж үнэн хэлгээд айсан шүү. Бас уур хүрсэн. Хуранда. Тушаал бил бийлүүлэхэд бэлэн байна. Төмөр хуранда баясаглантай инев хийлэн ширээний ард очиж суутал гаднаас ахлах тэслэгч өнөнбат орж ирээд яслав. Болно гүмэн болно. Алив таарын наашаан суу. Гурулаа нэг цайлаад орхи. Оронд да яаж цайлахж кофе байхгүй юу та? Залуусаа их хорон хизээч дуудаж магадгүй ш. Бэлэн л байцгаая. Бас л утас дуурлаа. Танихгүй утас байв. Доо зөхирлэн ярьж байлаа. Аа, ихэм зөхирлээ. За баяр хүргээ. Багшын чамайг хайрхны зөхирл болж гэнсээ сонсоод баяр хүргэхэд л ярьж байна. Аа, юу л та зөхирлээ? Би зүгүр ахийн орондоо төр хуцаагаар ажиллаж байгаа м. Хэ. Ах чинь хэзээж гараав үлээ. Гү ерэн тэгэд энүүхэнд гэхэд гар чирлэж хөдөлмөрлөх чадваргүй ирэх байлгүй. За хөөмэн чи азтай байна. Гүрд энэ ото тэгэд юух гэдэг вэ? Тулгаагийн дорг хүрээд явчихлаа. Ахын минь хэрхийхэд энэ эрхэм хүн ихэхэн нөлөөсөн гэж байгаа. Бас одон чимгийг ахын өврт хийж өгсөн нүгэлтэн. Юу гэж хэлэх нь сонсой байц бодлогын дотор энэ бодол эргэлдэв нэ. Багшаа та хэлэх гэсэн хэлдэ. Багшин чамааг наа тархан амраад салхинд гарч эрийн хэмээр сэргээхгүймүүл гэж. Аа би тэтлэх ядраг үлдэ. Аа за за зүгээр л багшин чамд баяр хүргээд чамаа хэсэг хугацан цаахан амраахаа л гэж. Тэгэд миний өвөрт оюутан охин хийж өгөх гэж ийнөө. Оо яалаа гэж чи багшаага юу гэж уучаа яах вэ? До захирал Игмаке гэж авчихлаа. Яу л даа хөө минь чи өрөөл мэд манай намын удирдлаг бас чамтай уулзах гэдэ хэрэггүй бэш. Би улс төр сонирхтгүй. Би сонголт нэрээ дэвшүүлэх хүсгэжгүй. Бас хайрхан компани миний хүс учраас та нанад хандив өгч чадахгүй. Би жирийн нүр хүлээсэн цагдаа хүн. Иймд надад дахиж битгий оролдороо бэшээ. Хөө минь. Чэ ч ин до багш та яасан хатуу хэлж байгаа ч юм нэвэ. Би ахтаа чинь гимгүү явсан болохоор тийм ээ тий. Ахиг минь гимтэрэг түлхэж гимгүү үлдсэн таа болон та наа намайхан. Би ахтаа харамсд химаа захирлаа. Хэрвээ та наа намайхан миний ахиг улс төрийн бохир бизнес тутхаг өйсөн бол өдит та миний ахтаа ингэж цолгоодаг ярьж байх байсан байх та. За залуу минь чи их л буруу ойлголттой явдгийн байна да. Үгээр чи бүхэл бүтэн улс төрийн намайг дарамжилж байна шүү. За чи саахан мэдэрэ. Би сайн мэдж байна. Өнөөдөр миний ахын нүгэл нүүрэн дээрээ сүүлэгдээд үеийн өрөө нурантаа өрч дуусгах гэж зовж ивэ. Харин нүглийн өрөө өвчүүнийхэн цан нуусан хүн хогондсрууд хөөргөйллээ. Би завгүй байна. Доо зэхрэл дахиад л Эгмагхийн утас тасарлаа. Өөтгөө амтад миний ахыг ашиглж улс төрийн бохир бизнест хордуулсан навшнут хэмэн тулга харамсан бодов. Дахиад л утас дуглалаа. Өнөхөл улс төрийн саяатнут биз. Тулгаа уцуса дурмчхан харлаа. Солонго ярьж байлаа. Ямар сань хүмбэ? Тулгаа баярлын дуун алдав. Баану. Баан завгүй хөнгө ханаа. Ажил дээрээ харин ч би чамааг саньнаа сонсчаад годомжн захсэж гин. Юу? Вирус ойлгосонгүй. Яахамтээ чиний талар сань зөндөөлийн битч гэж юу гсэн байна? Ирээд үцэхгүй юу? Эсвэл би явлаа шүү гүүг хонгор нууй байж байна бай да би одох яваад очий Тулга мөрдөн байцаах газрын урд хөнгөлөр пижгэнтэл гүйсэр гарч машинаа санд авхин одохыг тэмөр хуранда харж зогсло Цайхан залуу нас манай залуу юундаг гүйсэн бол да амдрал руугаа л гүйгээс билээ дэ нэгэн сайхан бүсгээрөө гүйж хурээсээ миний залуу сажилдаан гарчжээ Янхэн шилдэг мөрдөгчд эдгэрман тгээд хүнл юм чин хүн шиг нэг саахан амьдраад өгөөсэй саахан хайрлаа дурлаад өгөөсэй вэ лээ амьдрал өргөлжлж байна да бадам ман мөрдөгцсөн таа чи нөхөр мэн хоёулаа эднийг хараад ингээд зогсож байсан бол ганц тутадч хаад ганцэр нөөж байсан бол хэмэн тэмөр хоронда уйрлаа тагч нь бодож байлаа Тулгаагч хэд солон хүлээсэн байртэ зогсож байлаа. Тэрээр өнөөл сайхан өдөрт энэ тонруулсаар машин дөрж ирж суув. Төвний гоо үзэмжийн өмнө магтан сандрах шиг болсон тулгаа бүсгэвэн тарх шиг зөөлн цагаан гарыг барьж "Сайхан бүсгэ шүү" гээд өөртөө шимнэнгийн "Юу боловхо?" гэлээ. "Маа хүншэл даа. Тулгаа сонингуудаг яран дил гэж үзевэ. Бэ. Ядам тулгаа хоёрын зургийг өнг алгалуулсан тавьсан байлаа." Хайрхан шин эзэнтэй болж хүзэр дэлгэгдлээ. Шинээр гарч ирсэн ноос ноён том бол ноён Ядмын төрсөн төв цагдаагийн мөрдөн байцагч тулгаа. Дөнгөж 20 хэдхэн наснаа даан Монголын цагдаагийн хамгийн том шагналуудыг авч цагаас өмнө цол нэмсэн цагдаагийн Ахмад энэ залуу ахихаан залиосолж тортоо хашаанд цоожлоод өөрөө их хүрэн гүнд нь эзэн суужээ. Ноён Ядмын хэрэгтний ширэнд суулахад ширэн гол өргүйс тгсэн хүн бол түүний төрсөн төв цагдаагийн Ахмад тулгаа. Ахихаан шаран дорох бөхлөцлийг бүрдүүлж байж Байдлыг өртөн ашигтайгаар эргүүлж, ядмын хайрхан компаний эзэн болж, Монголын тэргүүн батчуудын эгнээнд орсон 80 тулга, 80 ядмын ихнэрийн төрсөн дүүтээ гэрлэх гэж байна. Улсын хурлын гишүүн асан Хайрхан корпорацийн ерөнхий захирал 80 ядмын хамгийн хөдн татж өндөрлөлт гаргаж ирсэн хүмүүс бол түүний эцэг нэгтдүү тулга. Ишиг өврийн урахаар хэд мөргөдгийн адилаар цагдааг Ахмад тулга, албан тушаалаан ашиглаж, төрсөн ахаага мөргөн шорон доруулж, хуншгүй цан гаргаад өөрөө хайрхны эзэн болжээ. Хүэр ястал хоцва ямар муха хүмсвэ гисэр тулга сонингоодаг шидчихлээ надад хэлэх ч үгүй балга энэ ахасулж би мүнчих муу мухаг сонсож байна одоо чадахгүй нэ боли арайч тэ хайрхны тамгыг аваачаад тэр санхуугийн захирал авгаа юм шидчихий ерөөсөл тэр авгаагаас ганц болж байгаа шт тулга хурдан зангараан энэ дүрлзэн уурлав солонго төвнөг өмөрч өөрмсөн харцаар харж Ёожоо нэ туханд хүрээгүй тэгэж болохгүй. Тэр ага яахав дэ зайлгүй бидний тусалсан ганц үнэнч хүн ш Тэгэд тэгээч намайг яах гээд байгаа юм? Ингээд би чинь бас хүй юм байгаа үсттэй. Би юр нь яачихсан гэж ингэж муулуулж байх хэстэй. Чадахгүй. Тэр мо компаниг хайж өрхөй. Дарамцлах тусмаа долоон борхооч гялзаа төгөөчтэй. Игч түүний хүүхд хоёрыг яах болжин? Юр нь ягаад би заавал энэ бүхний өмнө хариуцлага хүлээх ёстой юм? Би бүр заримдаа ахта гондох юм ромдох хэрэггүй хамгийн шилдэг болохоор ах чамд итгэж байгаа ш одоо тэгээд шийх хүртэл бий хүртэл Би чамд бас итгэдэг ш хүмүүсийн юу гэж хэлэх нь хамаагүй хэлж л өнөөц хүлээгээч чамд юу хавраад өнх юм чи хэвэрэл байж тээ миний өмнө дандаа бэрхшээл тарах юма зүгээрээ бэрхшээл байхгүй бол амжилт яаж байх юм хөх чи ч бүр намайг сургаад өхөн л дээ ингэж солонго хоёул хамт жаахан салхинд гарах уу Чи завтам у. Яадаг юм? Утсаач чи. Тэгээд хоёр биенд зав гаргая. Солонг гүлэлэг ичнгүрч хазрын улаагад ирлээ. Нэг мэтхний тулгаа бүсхийг таг ширтэн сууж байлаа. Чижи яагаад гүн хараагүй юм шиг ширтээ цуугаад байгаа юм бэ? Ичэж уласан солонг энэ шивнэг шахан өгөөлөв. Би амдрълаа. Ал сэрэд өгөл харж байна. Гарын та гада ийм сайхан цангаар төрч гээд бууйда солонго чий надаас битгий зохтаах гээд байл да хүсч мөрөөдөж сүмхэн хайрлаж явсан залуугаас инэж нэрлэгсэндэн солонго машинаас бууж гүйн гараад хэрийн цэнгэг сайхан агаарыг хамтал амьсгалахыг хүсч байла юунд чим Хажууд нь халуун амьсгал төнүүлэн хайр инкрил тонорсон хар цаар хараад байгаа тэр хайраасан гараа зохчихмар юм шиг хачин бодол солонго төрöd байла. Тулга төөний гарынхан шуундарээс халуун төнүүлэн атхаад ав. Солонго сандарч байгаа бололтой хурд сармуусан дэрвс хийлээ. Өгөө өгү битгий гар. Миний хажууд байльтаа. Чи бол миний амьдрал юм байна эсэр тулга түүний тэгш шулуухан мөрөөр тэмрэн авч бүлээнхэн халуухан оруулын энхри дотноор энхрийлэн үнсвэ. бийчамт хайртай солонго бийчамт хайртай халуун зүрхний угаас урсан гарсан халуун дутны эн өгсгий сонссон бүсгийн талмарсан нүдэнд нолимп сэлтгний хорлол дав. тэмэ бийчамт хайртай Өөний утас бас дуурч байла. Хэнхнийхin сэтгэлийг ойлголцсон дотоод бодол сэрхвэгэн хаалтсан хос залуус баяртай байла. Тулгаа утсан алов. Бану. Маш их мо ахмад минь. Монголд байхгүй юм шиг л болчих юм. Инх чихөө төр төрөйтэй цагдааг ахмад болохоос би чэн хөөсөн. За за эрд ажлаа хий. Ойлголохоор надаа ойлголоо ойлголол гэх юм ойлгоцсоо тэгээд ойлгосонгоо хоронда юун ойлгоцчих яриад байгаа үлээ Гэхдээ хөөмэн чи чинь бүсгүй хүнтэй ойлголцсоогүй юу тухай л бол хайр сэтгэл Тулга саял ойлгож тачхинтал хөөрөөд Аа за ойлгоцсон хоронд танд баярлаа Баярлала гэн шүү тушаалгүй л ахмада өнөөдрийг амралтан дан зарил гүйцтгий баярлала нөхөр хоронда утас тасарч тулгаа солонгойд нэмсэглэн харв намайг загнахан олондоо ээж хуранда бумчин гэдэл харин энэ удаа хуранда надд чөлөө олгож байна дахиад л утсан дуурав ба нөө захирлаа уурхан чиглэлээр ирсэн гадаад энэ зочд хүлээж байна наад хүмүүстэй уулзчихвээ би одоо очила утас тасарч тулгаа солонгыг өөчлөгөйсөн нүдээр харж Миний ажил юусоо барагдахгүй ма. Ховлыг хурдан том болоосо гэж ханддсан байрта хэлв. Маш их ажлын ачаалтаа өдрүүд араараасан хөвөрч амдрал өргөлжилж байлаа. Хоног сар хурдан салгүй өнгөрч нэг л мэтгэд 2 жилийн ардан орхож. Хааллуул хаан тажгнангүйж энэ тэрэг өмөлөг ховлаях үү өөрт нь усны тус шиг ажилхэн дөөгөн хөдлж явах гэж булаалцдэн. Тун залхуугийн хүрхээр сун тусч мөлхөөр нь хот хот хөөрнө. Бас л нэг өвөл хахир хатавган үзүүлэхээр хаалга дэлдсэн энэ үед учрал нөхрөн ирэхээр ан пода алсыг зарев. Онцгой хүмих тод толтой шорон дэрээд ядам удаагүй байлаа. Хүн амьд явахтан юу эсэг үзсэн бэлээ? Гяндангийн ганцар хоригдсон чихти өрөнд хоног өдрийг өнгөрөөн гэдэг амар юм биш. Ганцаардл ямар амьсгтэй байдгийг ядам чухам тэр чиххтийн өрөнд ясмахан дан шингэтэл ойлгож билээ. Ганцаард тарчилсан өвлийн нэгэн саар л өдөр үлзийхэн эцэглэгт таван дүгэн дагуулж гсэн хоرخ гадрын модон цондол дээр өрүүл буруута юм шиг гундуухан сууж билээ. Эхэ турж эцэж шанааныхн яс шунтан, санжигнийхэн цагаан ус улам нэмэгдсэн байлаа. Тэхэд ядам ямар их баярлсан гэж үчнүүн турсан ядмыг харсан ихин туханд нэгвчлэс нэмэгддлийн гутарч хоолой нь зангираад оо миний хүч нь уламж хөмбин шингэн залуу сайхан болчихж гээд ихэн дуц сахартан юуч дуурч чадахгүй гацчихав тэгэхэд ядам өчнөөхө их зовж байсан хэрнээ л үлзийх хэрж халшраад байлаа эдэн мойног хуруугаран ядмын толгой хүзүүг элбен бүр цамцын цөхөн биеийн бүхэлд нь хараад зүрх шимширтэл санаалдаж аваата миний хөг хүн зотоггүй байна хэмээн өртө шимнэхих сонсон ядам тэр бурхан ихинхэн өмн өөрийн ирэхгүй нолимс бомруулж суув Эцэггнэг хэдэн дүүн дөр бүрийн шуугтэн цахан нолымсан арчцгаж өөрсдөн байгаа аль өнгөтэй үдтэйгэл ядмын өмн зөөлөн тавина. Хүн бүрийн нүдэн дахигаан хайрлсан ахтан харамцсан өнгө илэрч дулаан бүлэхэн өг хэлцгээн. Эш эй нэмөө хэдэн дүүнраа бүгдийн хүйтэн татхна ялаа та. Тэник хар толго. Ядам жин сэтгэлээс эн хармасж байла эх бөвтнм нэгмиг их л хичэнгүүлэн задлж маш уран хээцтэй дулаахан сайхан хамтаа за гаргаад ирлээ аа минийхөө эч нь ойс юм цээжээр өмсгöd өмэсэхэ... дулаан өмс минийхөө өмс эцнэн мөнх эдэн монг... хөврэг байх болтугай ядам эхин өмнө шулуухан тэр хамцаазыг өмсөж өргөлөө яг тарчээ их баярлаж байна гэдэг жих тэхэн мөнөөхэн сахилггүй сөөсгөр дөгийнхэн дуугарч ээж энийх их гэж надад хідэн өрөө хэрвэл хийж билээ гэж гөхрөв ядам дүүдэн харж нөхөр минь чи яа надад ээ чи битгий зовоога дуугараа зовоохом надад алектон сайн хэлэ дөгөөрэ хитэн ч гертэн гэрж ханаагүй шүү ах нь хэлэхгүй ятгин харин ч миний хүч нь яаж арх уусан айлт томдгүй юм шүү Энэ зөльг байхгүй хит хоног грээгүй гэж үлзийг толгой ядам товлов. Гэж одоо ингээл тэмьиймэрж ах сэтгэлийг зовоогод ши хаачаад байдгийг битгий сэтгэл зовоогоо дугаарай. Атаглаад энд би тайван бамир ван шүү. Ахи ханг өмнө толгоог илэх айдсан тулга зүгэрдэ аха дүүн гэрлэх гэж байгаа гэлээ. Үлзийхэн нүд тамарч гүйд чи тэгэд Надад хэлдэгөө юм шүү дээ. Ядам дөөгэн хайрлан харж бол жил байна. Хөө юм бтэ тэгэд та мэдчих гисэн. Юугшогов? Гүчи одоо одоо битлэ ихнэрийн ахас ануухно. Өлзийх ин яринд орлоцсож бэрэ мэдчих авахар хүүдэн ордсон суула. Хөө юм бэ тэгэ хүн? Солонго. Ин хүү ихвэрсэн уулзалтуулж Ядам хоргодох байрлууган гэлдэрч их хандцын дүрэн нолимптай боцж билээ. Төвнес хош хагасч л өнгөрчихсөн байла. Саяхан тулга солонго хоёр эргэж ирээд бутсан. Тэд очирлын талар юу ч ярихгүй тул ядам ихнэрийн тустаан амьдрал хөөж эгэж батнот бадж байла. Ялта ядам хамтын уузалтанд хуйг золуугийн эн хахирхан ашгирхат. Ядам толгоогоо аажим эргүүлэн бодлоо давтв. Хэн эртэг вэ лээ? Саяхан дүүндэр ирээд явсан. Ээжиг хаврааснааш авчрахгүй гэсэн. Бүгд хамтэн эргэлтэнд намаг авдаг хэн байдаг вэ лээ? Өнөөх сөөсгөр лав биш. Сая ирээдэл ажилах эхнэр дэрмсэн гэдэл хөөрсгөлж явсан. Миний дүү сөөсгөр байхаан болж бий ялдар нөгжөтгүй бүр нэг эрх хүний шинжтэй болсон байсан шүү. Эрх залги. Санхүүгийн 몸чин эрв үггүй болоогүй хамтен уулзтал гэсэн шүү дээ. Яалтчихвэл ядам гэсэн дээ. Өчрөл ирнэ гэж байхгүй. Муу хөөг мэн хэ нэгэн аваад ирж байгаа юм болоо. Ээ үгүй байх. Энэ хөйтэнд авчрамл Абчар сөөсхөрл авчрин шүү дээ. Намаг гэж эрх хөөрхөнж байхгүй. Гэнгэхэд өнөө мө ээжмэн зүгээр байгаа та ин муу болохоор тулга авчраагүй юм болов яг тийм юм бань шүү муу сөсгөр үннийн хэлчихгүй даанд төр ирээд явхтан надад хоргодод байн бай өлимсэн арчаад байсан юм хөөхэд миний муу ээж одоо би яадаг вэ муу ээж минь зүгээр байгаа да гих бодол төрөхд ядам жихтэйхэн их сандрала ээ бурхан минь ээж минь ээж минь зүгээр байгаасаа Хоёр шанааныхн өс ширхэгч хагву болтлон цайрсан. Хазар нь хонхойн турсан буурал хөгшин байсгэ эдл харагдахад ядмын өрц ханзарх шиг болон халуу шатаад явж хава. Миний ээж жинхэнэ бурхан ээж дээ. Миний бурхан ээж. Ой, <свес> монхи ядам, ялтам чи сонсч байна уу? Эргэлтэн тгээ дуудаад байгаа юм шүү. Хулгач минь битгий дургуургээд байгаарай. Ийм өмгцсэн дөөмд хягчиг ядам ширүүн хар нүдэрийн зөөлөн хав. Амглон дагши явах цаг байтгал юм. Амдрал өрөө нэг өдөр нүдигч нээгээд өгнөө. Тэрэр ийм бодохтон хөлөө зүүн өргөш ганц нэг алхалаа. Хин эрэй юм бол да. Эчмийн зүгэр л байгаа та. За халивэ хурдхан алхаад яваач чи. Явж ятаад яадаг юм өвшвэ. Шинэтри их урлан гүшүүн ишүн байсан баян тарга хамаагүй шүү. Мэтхий педэлцээдээ. Гүгэч Ялтаан. Хүүхтэрийн шахуу хянагчийн ойргон сагсуу хашгчих тоолм ятам ухсгийн гүйж байла. Ятам яаж гом байх вэ? Ийм олон хүний ч биднээс нууж байдаг. Нэрэнд бичвлэгүү болохоор нэг л ажил гарла. За хурдлох. Нэг сайхан амсгалаад орж авчих. За юул дуулд хавал даа. Оно муу их юм зүгэрл байгаас энэnegl биш амсхалч гкшиг хэмэн ядан твгшин бодно. Амьдрал нухагтаж алдж инсэн олон ирсэн сэтгэлийн зовлонг хүнийх нь ховд хуваалцурсан хянагчэр ин хилээд ядны мөрөн дээр алгадав. Хянагчрийн бахим чирэг бийг эрийн ховцон жадайтэл барьж гэдсэн цумтан ургаж төрнө. Ширвээ харсахад нь цагаан оч хайлж хоёр шанааг даган аль хэдийн мөнгөн хөрвөн олжээ. Олон хүнжгэх шиг хээ юм бол доо. Ядам төтгөлцөн зогсов. Халшраадчих шиг. За яав? Ор л доо. Зүгээр зүгээр эхнэр чин ирсэн. Ямар сайхан хөөх юм бэ? Хоёр хөөхөн хүү яг чамтай адилхан. Хоёр хүү. Тэмээ тэм. За чи одоо орхо эхнэрээсээ сайхан уучилгууч. Тэр чинь уйхан хүмүүс шүү дээ. Энэ хоёр нь хайр уучил хоёр дэр тогтцдаг юм шүү дээ. Нэрэнч тэмдэ. Ядны хоёр өвдгөр сун тусч гээд байла. Төний өмнө хаалга цалидлан хээгдэж урдлын сайхан цагаан царай туяарад ирхэн тэр. Ойрлын хаар гэрэлтсэн тайван алаг нүд энэв хийлж байла. Аба аба Жеч хөнхний тажиг нам гарын сар байлган гүйж ирсэн ховлай сөөсөлгөн болсон хөхөл үс араас нь ганц нэг алхах бас нэг жаахан хөө хаба хаба ястай осны тусгал шиг ижлэхэн хорь хөөрхөн хөө ху. бяцхан ховлай илгээ мэдг шиг элэгэнд нь цог шиг төөнө наалдгаж юм араас нь хорвок тэмтдсэн бас нэг жаахан хөө Ядмын гараас бариад учиргүй баясн хот хот хөөрнө. Кувейтч нь миний хүүхдүүд байна шүдээ. Ядмын цээжер дүрэн халуун амсхаа дэшилж хол өөдн шахан тов тунглаг нолимс ширүүн хар нүдэнд нь бунжигнэн. Учирла мэндэ. Дуурич гисэн ядам дуурчадахгүй төгжрээд байла. Ядам мэн Хөөхөдө энсэч аавтага их адилхан шүү. Би төрөөд нэг жил боллоо. Баг хуучин өнөөдр нэг нас хүрч байгаа. Иш. Учрал минь минь хоолоо муурш. Ятам ургыг шухсхийн учрылыг тэврээ давлаа. Учир мэдхгүй хоёр нь ялхнаа шуулганалдан эцэгхэн тооржгүй л дیں۔ Бэбиний халуун ингирч шигдэж, халуун зөрөхнийхэн зөгөлдөг чагнах мэт чимээгүй тэмрэлдээд тэд таарширч инээлдэцгээв. Ятмын ширүүн хар нуд зөүлэн анивчж, халуун нулимс сад төвэн асгарахад ушрал цагаан алчуураар тэр нулимсийг зөүлэн арчиж, нөхрийнхэн хөрслөг арсыг халуун өргүүлэн үнсэв. Ушрал нөхрөн уучлжээ. Эхнийхэн гойлог бэлхүүсээр лавшруулсан тэмерсэн ядам бэтгэртлийн санаж мөрөдсөн түүнийхэн улаахан ороолыг зөвлнөр озж үнсэв. Хинхнийхэн сэтгэл аривсаад ирвэ. Алив, кванчин мөнгмүнд гэрэ. Миний хөгинэрхэн блэ. Отол ааваасаа нэр авах гээд ирсэн те. Хөвлөө эхинхэн өвөрхөд ассар, нэмгэн цамсныхан цаан дүмбэх хөхийг гаргаж ирээд өмхөд тавлаа. Хүү миний хүүнд үгээхэ мөмэг. Ховлээ хөхөч мий мом гараараан дарж. Миний мом хемэн цанг нуулав. Учир л хүүгийн толгой өнгрилэн илвэж илгэнд наахад түүний нүднээс нэгэн том нолимс бомборн доошлсоор бяцхан ховлагийн сэвлэг үсэнд шингэн уусав. Учир л ховлэг өнгрилийн үнсхэд ядмын зүрх өөрийн өрхгүй мэгшэ дэрлээ очролмэндэ очролмэ тэник намаран очл очрол энэрлэр дүүрэн амьдрал дунд эхнэр хүүхдэн тэвэрсэ ядам хангалтж суула мана өнөө тулга хоёр дүгэ сөсгрүүд гэдгэн манай тэр тэгнэ эргцал их манай хүнч мөнг өнрөтгөн болж байна да тулгаагийн дудахгүй шинэ хүмэнтэлнэ. За мөн бас нэг мундгаар нэмэг тэндэ. Тэнийч ээ, тэнийч. Ээж манай хоёр хүүд хайртай гэж ихтэйхэн. Миний ээж чинь бурхан ээж байгаа юм даа. Монх хин том хөөж жаргад суундаа. Жаргад сууна. Ядам энэ бодоод ужиллаган зөөлэн тэрвэрлээ. Амдрал үнэхээр баян ажи. Хөөхтийн зөөлөн гинэд салгилж амтрал үргэлжилнэ. Хүний хормо хизээж хоолсонгүй үргэлжид дүүрэн ажээ. Ядмын ангар цэжиг төшсөн учрал зөөлн санаалдав. Дэлтээ сарн чамааган дуунда яхан мартах билээ. Аа нүдэн бүсгүй чимэндэ аяа амин зэрэглээ мэндэ. Чамааган яхан мартах билээ амдрал үргэлжилж байла